Нийслэлийн сангийн найрамд үүгээ баян хөшөө үүсгэж байрлах лаборатори 150-р зугаалаас үүж байна. Өмнө нь бол та бүтэгээ яг энэ сургууль дээрээ зогсчихсэн. Өнөөдрийн үйл ажиллагаа бол Аврал сургуулийн эрдэмтэн хамтдаас санаачлан улс орны хэрэгжүүлэхээр зорж байгаа ийм хүмүүнлэг эрүүлчийн бүтээж Монгол хүмүүс энэ хөтөлбөрийн сургуульсан Арахангай үсгэл хэмтэй улс хоол байгуулын хэрэгтэй улсрын сургууль цэцэрлэгийн захирлын бишигч нар, замуу бийн дэврийн багш нар байн сургуулийн хамрагдж байгаа. За энэ сургуулийн үйлдвэрлэх харамсуулаар барна болсоор төгсөн үйлдвэрлэх. За ингэж аврах тайлбар дээр тавтай дээр нисэх өдрийн мэндийг хүргэе. За тус сургууль дээр одоо би ирүүлж хэрэг хүмүүнлэг ажилсаг бүтээч Монгол хөөхт бүрийн маань одоо төвд маань хөдөө орон нутгад бас бол аймагудаас багш нар хамрагдах гээд анхныхаа сургалтыг хийхгээд илэн болсон байгаа юм аа. За энэ одоо бүхэрт маань Хөсгөл аймгийн 13 дугаар цэцэрлэгийн хамт олонны эрхлэгч нь ирсэн байна, гад цэцэрсэн байна. За мөн Итэм Хөсгөл аймгийн Итэм сургуулийн захирал хамт олонныхаа төлөөлөлтөөр сургууч багшаа очлоод нэгж байна. За мөн офис, хоол гэсэн одоо аймагудаас одоо багш нар ирсэн байна. За баярлалаа. Миний төрлөх энэ аймгийн өмнөхөр самуу ерөнхий улс орны сургууль төлөөлөл өрлөцөг ирсэн байгаа. За хэн нэгж дэвшүүлсэн. За ингээд нартай өнөөдрийн мэндийг хүргэе. Энтэй аймаг өмнөдөөр самбаасан гэж ирж оролцож байгаа. Энэ сургалтандаа ингээд хамтдаж байгаа юм шиг баяртай байна. За баярлалаа. За сайхан хөтөлбөр их томшин багш эхлэв юм уу? Одоо ямар хөтөлбөр юу? Дараа нь хүсэл орж хичээлийн багш нартайгаа шууд хэлэх юм. Багш нар өөрсдөө би даасан юм үү? Эхлээд багш нар үзүүлэн дараа нь. Хайны хөтөлбөрийн үнцэн авралтай албатай капчим хэлэх үү? Манай их төвшин ба шалгуулсан энэ мастер Монголоос анхны залуучуудын олимпиа аврагыг төрүүлсэн ийм засварчлагч багш байгаа. Бид нар одоо хамтдаа 22 жилийн өмнө аврал сургуулийг үүсгэн байгуулсан. Өнөөдрийг нь улс орны даяар хөтөлбөрийг зорж байгаа. Энэ хөтөлбөрийн дагуулгыг сургуультайхаа хөтөлбөрч бид нар жил болгон нийт эцэг эхчүүдтэй нийт Монголынхаа ард түмэнд манай сургуульд ирсэн сурцж байгаа оюутнууд сурагчид юу ч сурч мэдсэн ээ тайлбарлаж сайн магадгүй хүчтэй үстэй одоо энэ тоосгийг зохион байгуулдаг байсан бид нар энэ оролцоо сургуультай үндэслээд Монголынхаа ирээдүй болсон хүүхдүүдээ сургуулийн мөнгөөс тэгээд одоо системгийн тэгээд сургуулийн барнаснаар цагаан гасан тэгээд системтэй орчин үеийн дэлхийн эдийн засгийн хамсаа дэлхийн энэ дэмэр эрүүл мэндийн шинжилгээнд гарсан энэ шинэ өөрчлөлт шинэ даан сургуулийн систем энэ тогтцооны дагуу сургуулийг явуулъя. Тэгээд тэрэн дээр орон дахны тэр тусмаа монголчуудынхаа боломжтой замын шиг ясууд өнгө сайн зан тавих хүн бол би хүн бол төлөв шиг энэ үйл хөдлөлийн салбарыг хамтд нь олгож явуулж байгаа. Тэгээд би хүмүүнийг ирүүлж хэрэг үтээж мөрөлдөг гэдэг энэ хөтөлбөрийг бид 22 жилийнхээ одоо хоригдсан төвчлөө судалсан амжилттай нотлогдсон энэ ихнийхээ ажиллаар энэ бүтээлээрээ бид аюулгүй патент авсан тэгээд яг хэрэгсэл. Тэгээд өнөөдөр маш олон сургууль аймагуудаас талархан хамтарч ажлыг сандаа үстэй эргүүлж байгаа. Тэгээд эхний ээлжинд бид нэг зорилготой яг энэ одоо тулгуурч байгаа бэхлээс
хойш сууж хандахгүй ийм сургууль цэцэрлэгүүдтэй хамтар суулга. За тэгээд тэрний эхний хэсэг нь бол манай хөвсгөлийн титэм сургууль Ужнаар одоо хөвсгөлийн 2 дугаар 10 жилийн сургууль Бүрэн хаан 13 дугаар цэцэрлэг. Манай Хинтэй айлын өмнөх сумын ерөнхий хөвсгөлийн сургууль цэцэрлэгүүд хавэснаар суулын Ховдай айлын Дарын сумын ерөнхий хөвсгөлийн сургууль цэцэрлэг Увсан айлаас Увсан хязгаараас Цэнкэр хязгаараас манай Мөнхгүй хөрөлцөг багш хөрөлцөө ирдсэн. Ингээс урдсаа. Тэгээ бид тэр одоо энэ сайхан хүмүүс үр дүнд хүргэн энэ Монгол улсын маань хойч ирээдүй болсон үр хүүхдүүд маань гүйлж ирэх үйлдэлтэй зөв ёсортхон хүмүүжлэлтэй хүмүүнлэг зансартхонтай хүмүүнлэг чанарыг олсон. Тэгээ дээрээс нь ажилласан бүтээлч. Ийм одоо иргэд болгодог бишүүлтэй төлөө бид бас одоо ижил зүйл аруулж байна. За тэгээ та өөрөө ажилдаа оруулаа. Өөрөө над микрофон авъя. Одоо сайн хаврын нэгтэй тус сургалт маань Монгол орнд өнөөдрийг ер нь хүртэл бие биетрийн 5 чанар дээр тамирчид буюу цэрэг армийнхаа дайчдыг цэргүүдээр бэлтгэдэг тийм уламжлал сургалт байсан. Дэлхийн нийтийн жишээ хандлагыг бид бүхэн сургуулийн эхний зөвлөл эдийн төв багш нар бүгд хамтарч судалж сурулж хамтын хөтөлбөр гаргаад энэ нь биеийнхээ 12 чанарыг 6-аас 18 наснд сурч гүйцэтгэдэг тэр дэлхийн нийтийн жишгийн сургалтыг Монгол орнд бидний авраг сургууль маань хэрэгжүүлээд 4 жилдээ болж байна. Энэ сургалтыг бага бачаг наснаас сурдаг учраас бид бүхэн нийслэлийн буюу аюулгүй бүсийн бүх цэцэрлэгүүд тийм ээ. За их аврагын маань хинтэн нутгийн бүх цэцэрлэг ерөнхий оролцлын сургуулиуд. За тэгээд одоо ингээд бас саяны хэлсэн аймгийн сургуулиудын удирдах захирлууд, удирдах ажилтнууд, багш нар хэлсэн цогцолтод нэгдсэн тийм сарын хугацааны энэ хөтөлбөрийг байна. Бараг сар гэж хэлэхэд урт юм шиг мөртлөө бид нарт бол богнохон хийх ойлгох гүйцэтгэх үйл хөдөлнөөр маш олон учраас тэр сарын хугацаанд юуны төрөнд энэ хугацаанд хийж гүйцэтгэхээр зөвлөд байгаа маа. Тэгэхээр нийт энэ хөтөлбөрт сургалтанд оролцож байгаа хамт олондоо амжилт хүсье. За юуны төрөнд 150-ийн сургуулийн 6 багш энэ хөтөлбөрөөр хичээллээд ер нь жилийн хугацаа бараг болох гэж байна. Энэ багш нарыг бас дагаад энэ багш нар өөрсдөө баяжуулаад ард түштгаа тийм ээ. Илүү энэ хамт олондоо босч шинээр ирж байгаа багш нартай заад сургаад ингээм хамтын бүтээлээр хөтөлмөрөөр бид бүхэн хичээлэх юм аа. Амжилт хүсье. Өөрөө юу амрах юм бэ? Одоо командтай юу аврах юм хэрэгтэй юм бэ? За нэг болон бусад хүмүүс нэг
Thank you.
Thank you.
та өсөр өгш. Эндээ өсөр. За энэ дээр өсөж үүсэх юм байна уу?
Thank you.
За энэ бүхлийг одоо бид хүн хэрэгжүүлснээрээ сургууль дээр одоо маш богино хугацаанд хамт олон гарсан үйлчлэлүүд бүр маш их байгаа. Тэгээд нэг нь бол хамт олон маань ямар ч одоо цагийг сайн баримтлах гэсэн. Цаг сайн баримтлах нь өөр өөрийнхөө хийсэн ажилд одоо яг чанартай системчтэй ихсэн одоо ингээд хөдөө орно гэхгүй одоогийн байдлаар 5-6 ангийн хүмүүс нар ирсэн цаг хугацааны энэ үед талбар хамгаалаа бариад бид хүмүүс одоо сургалтнаа хөдөлгөн цогцолж ирсэн байна. За баярлалаа.